Йохан 9:1-41. Төрөлхийн сохор хүнийг эдгэв. Есүс явж өнгөрөхдөө төрөлхийн сохор хүнийг харжээ. Шавнар нь түүнээс «Рабби, хин нүгэл үйлдснээс энэ сохор төрсөн юм бэ? Энэ өөрөө юу? Эцэг эхнүү?» гэж асуусанд. Есүс «Энч, эцэг эхэнч нүгэл үйлдснээс болоогүй. Харин энэ бол Бурхны үйлсийг түүгээр харуулахын тулд юм. Намайг илгээгчийн үйлсийг би өдөр байхад хийх ёстой. Хинч ажиллаж чадахгүй шүн ирж байна. Би ертөнцид байгаа үедээ ертөнцийн гэрэл байна гэж хариулав. Ингэж хилээд тэр газар нулимж шүлсээрээ шавар зурж сохрын нүдийг шавраар шаваад. Яв, Силомын орчуулбал илгээгдсэн цөөрөмд угаа гэв. Тэр явж угаагаад хараатай болоод эргэж иржээ. Урд түүнийг гуйлгачин байсныг харсан хүмүүс болон хуршууд нь энэ ч гуйлга гуйж суудаг нөгөөх биш үү гэхэд зарим нь тэр мөн байна гэцгээв. Бусад нь үгүй түүнтэй төстэй юм байна гэсэнд тэр өөрөө тэр чинь би байна гэж хэлэв. Тэд түүнээс тэгвэл нүд чинь яаж нэгдсэн юм бэ гэж асуусанд тэр Есүс гэдэг хүн шавар зурж нүдийг минь шаваад надад Силом руу яваад угаа гэж айлцсан. Тэгээд би явж угаагаад хараатай болсон гэж хариулав. Тэд тэр хаан байна гэсэнд тэр би мэдэхгүй гэлээ.